нутгийн хэрэгтийн зүгээс нэг ийм асуудал яриад байхгүй бид нар нутгийн хэрэгтэй болсон юм. Нэг хүрэн шон гээд газар байгаа, нэг хүрэн шон одоо нэг тэмдэгтэй газар байгаа. Яг энэ олборлтын бүсэд хамаарагдчих байгаа юм маань. Тэг яг эднийх ухаж байгаа тэр одоо олборлт хийж байгаа тэр цаатал баруун зүүн хоёр нь шүү дээ танартай нийлж байгаа шүү дээ. Баруун талд нь бол баруун талд нь л ер нь хамгийн баруун талд нь одоо тэр газрын хөрсний ус ингээд бүрдүүрээд одоо ингээд олборлт явуулах боломжгүй болж байгаа. Энэ газрын гүний усыг ингэж одоо ашиглаж байна гэдэг ийм асуудал байна. За манайх бол одоо ямар нэгэн байдлаар уун дахуудаа мэдээж ус ашиглаж байгаа. За замын тоос дарахын тулд ус ашиглаж байгаа. Өөрөөр биднэрт бол ус ашиглаж байгаа юм байхгүй. Зүүн талын уурхаанууд бол бүгдээрээ угаах үйлдвэр барьсан. Тэр усныхаа судалгаа юмнуудыг хийгээд болноо асуудалгүй гэдэг тооцоонд гарсан юм шиг байлаа. А манай дээр бол усны хэрэглээ бол одоо уун дахуу бол хэрэглээ байгаа. А тэр ус тэгж айхтар ашиглаад байгаа юм бол байхгүй. Та бүхэн бас манай уурхаар сая орж үзсэн байлгүй тий. Та нарын бичлэг юм үлдсэн байх. А тий тэгэхээр тэр бол ташаа мэдээлэл байна л гэж би ойлгож байна. Ямар хүн ямар зорилгоор юм мэдээ явуулаад байгаа юм бис мэдэхгүй байна.